Интермедийн эмнэлэг сэргээн засах төвийн үүд хаалгаа нээлээ. За, тус төвийн эмчилгээний дараах сэргээн засахын эмчилгээ үйлчилгээнээс гадна сэтгэл заслын цогц тусламж үйлчилгээг үзүүлэх юм. Эрүүл мэндийн тусламж үйлчилгээг сайжруулах чиглэлд гол дутагдаж байгаа салбар нь сэргээн засах тусламж үйлчилгээ юм а. Иймээс ч олон улсын чиг хандлага бол дотоодын хэрэгцээнд тулгуурлан Интермед эмнэлэг сэргээн засах тасгаа төв болгон үйл ажиллагааг нь өргөжүүлж өнөөдөр нээлээ. Сэргээн засах эмчилгээ маань тухайн хүний үйл ажиллагааны чадвар болон алдагдлыг нь үнэлэхээс гадна одоо чадвар алдагдлаа оншилж, эмчилж, урьдчилан сэргийлэх онцлогтой одоо бие даасан шинжлэх ухааны салбар юм аа. Тус төв нь хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмжүүдийг суурилуулснаас гадна дан ганц физик эмчилгээ, сэргээн засах тусламж үйлчилгээ үзүүлээд зогсохгүй сэтгэл засал, урьдчилан сэргийлэх чиглэлд цогц тусламж үйлчилгээнүүдийг үзүүлэх юм а. За, тоног төхөөрөмжийн хувьд бас эрүүл үед нь одоо эрүүл мэндийг тэтгэх, за Европын одоо BTL гэж одоо эмнэлгийн физик эмчилгээний тоног төхөөрөмжийн тэргүүлэгч компаниас за яг өөрийн одоо шууд одоо албан ёсны эрхтэйгээр баталгаатай, найдвартай ийм одоо өндөр технологийн техник төхөөрөмжүүдийг бид нар Монгол улсдаа бас зарим одоо аппарат технологийг бол анх удаа нэвтрүүлж хэрэглэж байна. Мөн дан ганц эмчилгээ хийлгэсэн иргэд бус эрүүл хүмүүс сэргээн засах төвөөр үйлчлүүлж, эрүүл мэндээ бэхжүүлэх, мэдлэг мэдээлэлээ дээшлүүлж, амьдралын зөв дадал хэвшилд суралцах боломжтой юм а.